Тэр өдөр шууд. Юу лээ, хаана билээ? За гараа. Гараа гараа. Гараа. Охин. За гараа. За, тэрийг уншаад өөрийнхөө үгээр хэлээд. За, тэрийг уншаарай. Өдөр эсэргэн шөнө. За, одоо дараагийн гараа. Би. За. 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 Урагшаа яах вэ жолооч? Нэг алхам. За, дараагийн. Инээх. Уурлах. Уурлах. За. Өөр хөдөлгөөн байна. Өөр. За. Инээх гомдох. За, за тэрийг авч. За, хэлээд яваа. За, урагшаа алхахгүй мó жолооч? Дараагийн нэг гараа. За, жаахан урагшаа явчих. Би. За, урагшаа жаахан урагшаа. За. Багшаа би. За. Өвчгүй. Би. Би бодоорой. За. Өвчтөй эрүүл. Яг. За, гараа. Суух гэхээ авчихлаа тий. За, жаахан урагшаа. Дараагийн нэг гараа. Би. Би гой. Дараагийн нэг гараа. Би. Тэгээд зочин. Хэдэн зорчигчтой болчих вэ? Дараагийн нэг. 6. Ядуу. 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 Дээрээс нь хамгийн түрүүнд дээрээс. Дараагийн нэг гараа. Зөөлөө. Зөөлөө. Өөр. Өөр. Сул. Яг үнэн. Аяархан. Сул. Аа, хэлээд байгаа. Урагшаа жолооч. Дараагийн зорчигч. Энэ юу? Энэ юу гэсэн юм? Би. Бодоорой. За юу? Бодоорой. За бодоорой. За арай биш. Цэцэн Ухаан. Өөр цэцэн ухаан гэхээр ямар утгатай вэ? Цэцэн өөр зүйтэй. Өөр. Өөр өгүүлбэр байна уу? Бодоорой. За тэгвэл дараагийн гараа. Намхан намхан намхан. Дараагийн гараа. Гадан. А? Гадан. Гадан. За багш нэг зүйлийг тодруулъя. Бид хоёр их дотно найз. Бид хоёр их дотно. Дотно найз. Тэгэхээр бодох хэрэгтэй тий. За. Мө. За. Төгчээ төгчээ. Арай биш. За дараагийн нь. Бид. Шингэн. Шингэн. Дараагийн харъя. Ажил хөдөлмөрч эсэргүү. Ямар утга вэ? Ажилч хөдөлмөрч гэдэг чинь бодоорой тий. За ингээд яаж вэ? Зогсжээ. За миний хүүхдүүд өтгөн гэдгийн эсрэг хэлээд байгаа. Өтгөн гэсэн үгээр хэлье. Өтгөн шингэн. За сууж одоо сууж. Дараагийнх нь чиний хажуу. Зүүн. Баруун. Дараагийнх нь адаг бид нар олоогүй тий. За дараагийнх нь дүүрэн. Тэдээ суугаад байгаарай. Хоосон. Хоосон зүйтэй. Дараагийнх нь за одоо суултаа сууж болно. Хар. Цагаан. Цагаан зүйтэй. Дараагийнх нь дотно. За энийг олоогүй тий. Дараагийнх нь өндөр. Дараагийнх нь халуун хүйтэн. За сууж зорчигчид маань буцаад суулчаа сууглаа. Үгээ жоохон мартсан байна тий. За сууч. За энэ үгийг харъя. Хар ямар вэ? Эсрэг. Хараа. Халуун. Эсрэг. Хүйтэн хүйтний Халуун. Халуун. За тэгвэл өнөөдөр бид нар үүнийг судлах гэж байна тийм ээ. За одоо бүгдээрээ дэвтрээ аваад дэвтрээ тавиарай. Ажлын дэвтэр дээр ажлын дэвтрээ аваад хичээлийнхээ дэвтрээ тавиарай. Ажлын дэвтэр. Болцгоо. Энэ дээр хараа хичээлийн сэдэв гэсэндээ сэдвээ тавиад. За тэгвэл сэдэв маань тодорхой. Учраас ийм зорилгыг бүгдээрээ биелүүлж ажиллана. За сэдвээ тавьжээ. За тэвчээрээ ажлын дэвтрийг нээгээрэй. За хичээлийн сэдэв маань тодорхой болсон учраас бүгдээрээ эхний даалгавар руу оръё. За юугаа тгээ санаарай. Зааврын дагуу ажиллана гэж. Тэгээд тэгэхээр бид нар энэ дасгалыг юу хэлээд маш сайн унших нь вэ? Заавар. Зааврын хэлээр сайн унших. За та нар тэвчээртэй ч гэсэн байна. За. За чам биш гэж байна. За. удаа галзуураад байгаа. За, яг нийтээ зөв. Ямар гэж бодох вэ? Том. Том гэж бодно. Амьтан. Тэгвэл багавай, дуулай бодвол Жижиг. жижиг амьтан гэж яана вэ? Болох нь байна те. За, тэмдэглээрэй дэвтэр дээрээ. За, томын эсрэг жижиг гэж гарч байна. За, харъя та хүүхдүүдээ. Том. Асуугаарай. Ямар. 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 Асуултанд хариулагч зөв байна уу? Зөв. Ямар амьтан юм бэ? Ямар юм бэ? Том. Том. За. Тэмдэглэж чадсан уу? Чадсан. За, тэгвэл багш нэг ийм хувилбар сонгосон байна. Харъя. Буруу. Буруу. За, буруу биш болно шүү дээ. Том гэж болно шүү дээ. Харин туулай баавгайг бодвол баавгай туулайг бодвол за, тэгвэл ямар үг гарч ирж байна эндээс? Айн, тай, нүүх нь Зоригтой. Зориг, тай. За, та нарын хэлсэн хувилбар ч болно шүү дээ, тий? Том, жижиг гэх нэгтэй явцъя. Том, жижиг, том, жижиг гэдэг нь өгсөн бай, тий? За, цуцалж байгаа хүүхэд байхгүй юу? Чадсан уу? Чадсан. За, тэгвэл дараагийн даалгаврт орох уу? Оръё. За, тэд хараарай. Тэд дээр даалгавраа хараарай. Юу гэж хэлж байна одоо? Түрүүн ямар гэсэн асуултанд хариулагдах вэ гэсэн чинь одоо Тулгуур. Тулгуур гэж өгүүлбэр хэлсэн, тийм ээ. За, бичсэн үү? Бичсэн үү? Бичсэн үү? Хоёр дахь Тэгэхээр за, өөрсдөө хүрээгүй. За, тэгээ энэ багийнаас энэ за, танай талаас. За, нэг зүйл. За, одоо энэ туулын нэрээс та чинь үүн дээр. За. За, нүгэж үзсэн уншиж. За, уншаарай. Чам. Өтгөн үстэй. Өтгөн гэдгийн эсрэг шингэн, том гэдгийн эсрэг жижиг гэж байгаа юм. За, дараагийн нь уншъя. За, ямар амин хоёр? Адилхан байна. Та нар ямар вэ? Тохирж байгаа хүүхэд байна уу энэ хоёртой? За, тэгвэл энийг нэг сонсоод харъя. Өтгөн. За, бүгд яасан байна вэ? Адилхан өгсөн байна, тийм ээ. За, та нар болсон уу? За, тэгвэл цаашаа явах уу бүгдээрээ? За, тэгвэл энийг бас тааруулан харчих. Харж байна уу? Дараагийн нь харъя. Оо, үс учраас бас юу гэж бодох байсан бэ? Ширүүн гэж бодох байсан байна, тий? За. За, болсон дараагийн 3 дугаар даалгавар руу гараа бүгдээрээ. 2 2 8 5 8 болоод 2. Аа. За, зааврандаас арай өөр гарч ирээд тий.. Юу гэж хэлмээр байна? За, хийсэн бол хийгээд гараа өргөд. Юу гэж нөхөж болмоор байна? За, Нарангаа. Өөр. За, Нарангаа босоод үгснийгээ бослоо гэж. Найзууддаа тааруулъя. За, тэндээсээ. За. Гал зуулаа шөнө өдөр унтаж баавгай өдөр шөнө хариуцдаг. За, ингэж нөхсөн гэж ээ. Баавгай бас туулай шөнө. Энд юу гэсэн бэ? Өдөр. Өдөр гэж нөхсөн байна. Энд өдөр гэдэг үг маань Шөнө. байж гэн тий? Байж гэн. Унтаж баавгай өдөр. За, тэгэхээр яаж юм бэ? За, тэгвэл багш нэг жижигхэн мэдээлэл өгөх үү? Тий. За, сонсоорой. Сонсохдоо баавгай шинжийг, туулайны шинжийг бодоорой сонс. Туулай өдөр аймхай амьтан болохоор димээ ийш тийшээ дэгдэж өнгөрдөг тийм ээ. Харин шөнө маш бага. Шөнө бага. Шөнө арай айх бол бага тул хооллохоос эхлээд бүхий л ажлаа амжуулдаг гэнэ. За, тэгэхээр юу нөхөж болмоор байна? Бага. Бага. За, тэгвэл шөнө туулай шөнө Бага. бага унтаж баавгай харин өдөр юу хөө одоо энэ бага гэсэн чинь Их. Өө, ингэж нөхөж авсан байна. За, тэмдэглэж чадсан уу? Арай өөрөөр нөхсөн хүүхэд байна уу? Арай өөр хувилбараар би тэгж нөхсөн гэсэн хүүхэд байна уу? Арай өөр. За, тэгвэл бидний нэг олох гээд хоёр үг маань яах вэ? Харъя да. Харж байна уу? Харсан. За, өгүүлбэр уншиж. Шөнө бага унтаж баавгай өдөр их ажилладаг гэнэ. Их ажилладаг. Гэнэ. За, нэг зүйлийг мэдэв үү? Баавгай шөнө яадаг байх юм? Их ажилладаг. Шөнө их ажилладаг. За. Болсон гэж бодож байна та нар? Энэ дээр өөр ярих юм байна уу? Өөр ярих зүйл байна. Арай би өөрөөр арай ингэж нөхсөн ингэж өөр ойлгоо. За, тэгвэл дараагийн даалгаварт орох уу бүгдээрээ? Оръё. За. Баавгай За. За, хамт хэсэг босоод найзуудаа уншиж. За, бидний нөгөө нөхөөд байсан үүцээгээд байсан өгүүлбэрүүд маань юу болсон бэ? Аа, юу болсон бэ? Их. Бүтсэн байна тийм ээ. За. Хамт Баавгай хоёр. Хоёр. Хамт үшгээ найзуудаа чанга уншаад өгөөрэй. Туулай баавгай туулай аймхай амьтан баавгай бодвол туулай заримдаа өтгөн өсдөг. Бас туулай шөнө бага унтаж баавгай өдөр их ажилладаг гэнэ. Баавгай Хөдөлгөөнтэй ажээ. Хөдөлгөөнтэй ажээ. За, юу болох вэ эднээс бид нар? За, харъя. Бид тэрэг утгатай үг байна. За. Хэд вэ? Аймхай гэдгийн эсрэг зоригтой. За, энийг ингээд нэг гэж тооцсон шүү дээ, тий? Энд нэг, Хоёр гэх үү. За, тэгэхээр яг нэг байна. Дараагийнх нь нэг гэх үү. За, дараагийнх нь. За. Хэд? Жижиг. Жижиг. Томын эсрэг жижиг. За, жижиг энэ байна. Өөр. За. Удаан, хурдан. Зүүнээ юуг төсөөлсөн байна уу? Юуг нь гаргасан байна энэ? Туулай баавгай хоёрын Хөдөлгөөн. Хөдөлгөөнийг зүүнээ их Бага. их Бага. бага. Дараагийнх нь хурдан Удаан. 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 Хурдан. За, энэ хариулах уу? Хэн хариулах уу? Эсрэг утгатай хэд байна вэ гэдэг бас энийг дотор их бага. За. Жишээ гурав өөр ажиглалаа та нар өөр ахиад байна даа. За. Хэдэ? 7. За, энд гарсан, энэ гарсан, энэ гарсан, энэ гарсан тий. Эндээс за. Зүүтэй өтгөн шингэн. За, энэ дахиад нэг ороод ирлээ. Өөр за чи хар даа. Өөр хар даа. За. Өдөр шөнө. Оо, ямар мундаг юм бэ? Энд яаж байна? Тодруулаагүй ч гэсэн өдөр шөнө гэсэн дахиад ороод ирлээ. Одоо хэд болсон? За, хэн хариулах уу? Хэн хариулах уу? 6. Энэ ихэд 6 эсрэг утгатай үг байна. Өө, ингэж хариулна шүү дээ бүгдээрээ тий. За, одоо бүгдээрээ таньж мэдсэн үгнүүдээрээ толь бичиж дараагийнхаа даалгаварт орно гэсэн үг. Даалгавар 5 руу ороо. За, багш нь 2 минутын хугацаа авлаа шүү. За, тэгээд өгчихье. Гэж болох юм шүү дээ. За, онгоцоороо сууж байгаа юм чи хоёулаа хоорондоо зөвлөж болно. Хоорондоо яриад санаагаа нэгтгэж болно. За. та бүгдээрээ. За, зарим нь орхисон байна тий. За, тэрийг тааруулаад буруу бичсэн тохиолдолд ард нь зөв болгоод бичих. Ард нь ахиад бичих зай байгаа шүү заа юу. За, харав. Чанга. Эсрэг нь Заяа. Суул. За. Яагаад гараа ирсэн? Юу хэлсэн? За, дараагийнх нь харъя. Хм? Хүнд гэдгийн эсрэг Үн. Өнгөн. Өнгөний эсрэг хүнд. Харж байна уу? За, дараагийнх харъя. Ажилсаг. Ажил. Тэгэхээр бид нар түрүү яагаад байлаа? Олов олоогүй лөө? Зорчигч тоглоход. За, тэгвэл ямар үг байсан бэ? Ажилч. Ажилч эсрэг нь Оо. Дараагийнх харъя. За, энэ нэлээд хэдэн хүүхэд үг байсан. Би догшин. За, юу гэж вэ? Догшин гэдэг үг байна. Би догшин гэж. Номхон. А? Би догшин гэж тааруулсан. Догшин гэж хэлсэн үү? За, сайн байна. За, дараагийнх нь харъя. Өөд. Уулын уруу эсрэг нь Өөд. Өөд. Сүүл. Гарч ирсэн байна бас. Дараагийнх харъя. Хоос. Дүүрэн Хоосон. Хоосон. За, за, дараагийнх нь. Эх. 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 За, энэ бид түрүү яалаа бид нар? Таагаагүй. Олоогүй тий? Олоогүй. За, тэгвэл. Хийж болно. Маш сайн. Тэрийг эсрэг утгатай үг гэсэн. Оо, хүмүүсээ хэлчихлээ. Тэглээ. Ямар мундаг юм бэ? Яг багшийн хэлсэн санааг хэлжтэй та. Тэгвэл эсрэг утга гэж эсрэг утгатай үг гэдэг маань Утгаараа өөр үгийг хэлдэг. Гэхдээ харилцан тий харилцан утгаараа эсрэг эсрэг эсрэгцэж байдаг үгнүүдийг бид нар юу гэдэг вэ? Эсрэг утгатай үг. Халуун байна. Хүйтэн гэсэн эсрэг? Халуун. За, хатуу байна. Зөөлний эсрэг? Хатуу. Баян. Ядуу. Оо гэх. За, энийг сайхан бүгдээрээ үргэлжлүүлээд явж бодвол эсрэг утгыг ойролцоо утгыг юутай оруулах нь вэ? Юутай оруулах нь вэ? Тайлбар Хичээлтэй болж болох нь байна, тийм ээ? 23 чамаас. За, чөлөө цагаараа бүгдээ тэрийг ингээд тайлбар үргэлжлүүлээд хийгээд яваарай. За юу..